За яг үг хэлэхдээ маск авчаа. За тэгэхээр бид бас хэмцэг ийм одоо үед байна. Тэгэхээр ер нь хүмүүсийн ярьж байгаагаар нийслэлийн онцгой комисс, улсын онцгой комисс за гаргаж байгаа төр засгийн шийдвэрүүдийн нэг л алдаатай шийдвэрээс болж одоо улс ямар хохирол амсч болдог, нэг зөв шийдвэрээс ямар чухал одоо ач холбогдолтой байж болдгийг бол бид бол сайн мэдж байгаа. Тэгэхээр бүхэл бүтэн улсын төсөв өнөөдөр алдаатай буруу бодлогоор явах юм бол өнөөдөр бид засаж залруулж болшгүй ийм одоо үр даврыг амснаа, маш том хохирол амснаа. Хүний амин настай холбоотой, эрүүл мэндтэй холбоотой, аж ахуйн нэгжүүдийн одоо цаашид үйл ажиллагаа явуулах асуудалтай ийм ноцтой асуудлууд байх учраас энд бид ингээ онцгой ач холбогдол өгөөд байгаа юм. Тэгэхээр нэлээ олон асуултад манай засгийн газрын гишүүд ингэж хариулж яана л да. Бид хямралын үед эдийн засгаа тэлнэ. Бүх орнууд эдийн засгаа тэлж байна. Хөрөнгө оруулалттай хамрахгүй гэж. За би эдийн засгийн үед бол санал нийлж байна. Мэдээж хямралын үед бид эдийн засгийг айлхаар хамрахгүй байх хэвээр. А гэхдээ бусад орнууд яаж юм гэхээр тэнцвэртэй бодлого явуулж байна. Өрх рүүгээ чиглэсэн дэмжлэг үзүүлж байна. Аж ахуйн нэгжүүдэд дэмжиж байна. За мөн одоо хөрөнгө оруулалтуудаа нэмж байна. Тэгэхээр манай төсөв хөрөнгө хязгаарлагдмал байгаа өнөө үед бид энэ тэнцвэрийг олохгүй зөвхөн бүх мөнгөө энэ хөрөнгө оруулалт руу зарцуулаад бол болохгүй маа гэдэг санааг бид байнгын одоо бүх дүгнэлтүүдээр хэлээд байгаа. Өөрөөр хэлбэл Монгол улс шиг эдийн засгийн нөөц хязгаарлагдмал үед өрхүүдэд дэмжээ, аж ахуйн нэгжүүдэд дэмжээ. За тэр бүр нэн шаардлагатай одоо эмнэлэг сургууль хөрөнгө оруулалтуудаа хий гэж байгаа. Тэрнээс биш хаа хамаагүй тэр далд уурхайн музейч гэдэг юм уу ийм хэдэн жилийн дараа ашгаа өхөн мэддэггүй ийм зүйлд бол хөрөнгө оруулахгүй гэж байгаа. Тэгэхээр тендер авсан компаниуд чинь бас үйл ажиллагаа жигдэрэн штэ гэж олон хүмүүс тайлбарлаад байгаа. Тэгэхээр бид 300 аж ахуйн нэгжийг дэмжиж явах уу? Эсвэл энэ мөнгөөрөө 30 мянган аж ахуйн нэгжээ жигд дэмжих үү гэдэг чинь өнөөдөр хүртэмжийн маш чухал асуудал болчиход байгаа. Бид нар шиг хөрөнгө мөнгө багтаа үед. Тийм учраас 20 жил 30 жил улстай татвараа төлсөн, улсынхаа төлөө зүтгэсэн, ажлын байр бий болгосон энэ аж ахуйн нэгжүүдтэй ганцхан удаа дэмжлэг үзүүлэе л гэж байгаа. Ганцхан удаа. Энэ яаж дэмжлэг үзүүлэх юм бэ гэхээр аж ахуйн нэгжүүдээс нь ваучер маягаар бүтээгдэхүүнийн ард иргэд худалдаж авах боломжийг олгосноор энэ царцсан байгаа эдийн засаг өөрөө эргэлтэнд орох юм аа. Одоо өнөөдөр бүгд ингэ царцсан байна. Тэгэхээр энэ эргэлтэнд оруулах ажлыг л одоо энэ ерөнхийлөгчийн ваучер гэдэг юмар хийя гэдэг нь манай ардсан намын бүлгийн зүгээс бол дэмжиж байгаа. Тэгэхээр аж ахуйн нэгжүүдтэй за бүр ваучер олгодгүй маа гэхэд хөнгөлтэй зээлүүдийг олох хэрэгтэй. Өнөөдөр аж ахуйн нэгжүүдтэй уулзах ярихад бол ерөөсө бид нар танараас ямар ч тусламж гуйхгүй биднэрт хөнгөлтэй зээл олоод өгч гэсэн ийм гол зүйлийг ярьж байгаа. Тэгэхээр өнөөдөр миний одоо энэ утас болон Facebook бол мессежээр дүүрлээ. Ямар мессеж вэ гэхээр бидэнд туслаач ээ. 6 хүүхэдтэй өргөтлөх болсон. Хоолны мөнгөгүй болчлоо, аж ахуй нэгж хаалгаа орчлоо, зээлээ төлчөд. Урд нь ийм асуудал байгаагүй. Тийм учраас бид нэг удаа төр гэж байна. Олон жил энэ татварын орлогыг авч идлээ. Тэгэхээр энэ дээр аж ахуй нэгжүүдтэй тусламжийн гараа сунгая. Хоёр дахь асуудал бол ковидын үеийн төсөв баталчиж, ковидын үеийн нэг номерын асуудал болсон вакциныхаа төсвийг л энэ төсөвтэй суулгая гэсэн ийм асуудал бол туссан байгаа учраас энэ асуудал дээр гишүүд бас онцгой анхаарал хандуулж ажиллаач ээ. 20 тэрбум төгрөгийг вакцин тавьсан гэх боловч эн чинь ковидын үеийн ковидын вакцины. За Эзэн Чингис хааны танхимаас 3 гишүүн, Жонжин Цүхбатын танхимаас 4 гишүүн, Үндсэн хуулийн танхимаас 2 гишүүн, Их Цэг танхимаас 2 гишүүн асуултд байна. За Жонжин Цүхбатын танхимаас Сэрэн Пилийн даваас 2 гишүүн. За та бүхэнд өглөөний мэнд хүргэе. Тэр энэ төсвийн хоригдлоор бол би бас эсрэг байр суурьтай байгаа даамаа. Бидний зөвөр энэ ковидоос шалтгаалаад нэг хоёр сонголт бий болчиход байна. Нэг бол одоо ингээд
хувийн арим цэврийн гэдэг юм одоо дэглэмийн сан сахиулаад бизнесээ хэвэн яваад явах нэг ийм асуудал байна. Нөгөөх нь хатуу хорио тогтоход одоо